Тэгэд нэг Монгол Ардын намынхаа бас хөрш намынхаа штабаар ороод тусан ярилцаад мөрийн хөтөлбөр өдрийг авсан. Сайн засаглалын бодлого дээр төрийн ялгын гажуудлыг арилгаж шударга зарчим хэрэгжүүлнэ гэсэн байна. За одоо 9 сарын 1-нд захиргааны ерөнхий хууль гэж хэрэгжинэ. Арчлсан намынхан сая төр барьж байхдаа баталцсан. За мөн төрийн ялгын тухай хууль бас шинчлэн батлагдсан. Тэгэхээр энэ бол хэрэгжээд эхэлсэн байгаа. За мэрэгсэн төрийн албаагч төмний төлөө үйлчлдэг болно гэж. Тэгэхээр энэ бас төрийн албаны тухай хуулиар одоо төрийн албаагч хэн халах вэ гэхээр ард иргэд талдаг болцсон. Иргэд өнөөдөр энэ хүн ажиллаа хийж чадахгүй байна аа. Энэ хүн миний энэ өгсөн хүсэлтийг ингээд байна гэсэн тохиолдолд хална гэхээс дараг халддаг болцсон. За мөн шилэн данснаас гадуур ширхэгч мөнгө урсдаггүй нээлттэй засаглалыг бий болгоно гэж байгаа. Гүй шилэн данс гэдэг чинь хэн санаачилсан юм бэ? Одоо ардчилсан намынхан буюу Монгол улсын ерөнхийлөгч шилэн дансны тухай хууль гэдгийг санаачилсан. За өнөөдөр энэ шилэн данснаас гадуур ганц чимэнг урсахгүй байгаа. За мөн буурлуудынхаа буянд сургаалыг өвлүүлэн үлдээх ахмадын зөвлөх үйлчилгээний төвийг байгуулна гэж. Гэхдээ баян онгорч ахмадын ордо байгуулагдсан шүү дээ. Өвгөд мэдчихэж байгаа шүү дээ. Ямар сайн та баян онгорын төвийнхаа ярьж байна. Галуутын галзуу хідэн гөгчөд бүжгэлэх гэж таалж байна гэд. Гэхдээ энэ ахмадын ордон гэдэг юм чи байгуулагдсан шүү дээ. Энийг ахиж байгуулж яах гэдэг вэ? Тийм шүү дээ. За, өрхийн орлог доогор иргэдэд зориулсан өртөг багтай төрөөсийн орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэж. Хэрэгжээд эхэлсэн. Улаанбаатар хотод 1000 гаруй өрх одоо орлог багтай айлууд төрөөсийн орон сууцнтаа ороод эхэлсэн. Одоо энэ хөтөлбөр аймагуудад ахиад ингэ хэрэгжээд явнаа. Ингэ хэрэгжээд эхэлсэн байна. За дараагийнх нь сумын эрүүл мэндийн төвүүдийг лаборатори шаардлагатай багц хэрэгслэр хангаж эмнэлгийн орны тоог 2 дахин нэмэгдүүлнэ гэж байгаа. Гэхдээ эмнэлгийн орны тоог нэмэгдүүлж яах гэдэг вэ? Иргэдэд өвчлүүлэх гэдэг юм ааши. Дэлхийн өндөр өвчлөлттэй орнууд бол эмнэлгийн орны тоог доктортой хэмжээнд барьж харин бууруулна гэж ярьдээ. А харин өрчлсөн сэргийлэх ангаах ухаанаа хөгжүүлнэ гэж ярьдээ. Би өөр эмч хүнэлтэй. За тэгээд сумын эрүүл мэндийн төвд лаборатори байгуулсан шүү дээ. Анхан шатны суманд бол ерөөс анхан шатны лаборатори л байдий. Шээсний шийдлэгийг сумд хийж гин, цусны шийдлэгийг сумд хийж гин. Энэ лабораториудыг улсын хурлын гишүүн Баттуудах 2012 онд Баянгар аймгийн бүх сумдуудад өгсөн юм аа. Энэ үнд баярлах хэрэгтэй бүгдээрээ. Ер нь галуутад арчил гарах нь тодорхой болсон байгаа. Арчил мандтгүй. Мөрийн хөтөлбөр бодлого ярьж өрсөлдөх ёстойг энхүү галуутын иргэд хэлж байна. 2012 онд ардчилсан нам Монгол хүн 2020 мөрийн хөтөлбөрт тусгаж хэдийн хэрэгжээд эхэлсэн ажлууд за ардын намын мөрийн хөтөлбөрт суусныг хөдөөгийн иргэд анзаарчээ. Уулзалтын үеэр хүндэгдсэн өөр нэг асуудал бол 5 толгойн орд газрын талаар юм. За галуутын иргэд гишүүнээс энэ ордыг та авах гэж байгаа юм уу? Монгол улсын ерөнхийлөгчөөс гуйсан гэсэн нөгөө намаас ийм ухуулаг хийж байна. Энэ үнэн үү гэсэн гих зэрэг асуултыг тавьжлаа. За хариуд нь бат гэшүү ерөнхийлөгч газар нутаг хуваарлах эрх мэдэлтэй хүн биш. Таван толгойг авах байсан бол ингэж тэмцэж хууль хяналтын байгууллагад шалгуулах татвартлаа явахгүй байсан гэдгийг онцоллоо. За газар нутаг байгалийн баялаг үндсэн хуулинд зааснаар ард түмний өмч байх ёстой гэдгийг ч онцолсон юм а. Өнөөдрийн уулзалтын үеэр Эрдэнэс таван толгой компани ажилчид хүрэлцэн ирж уурхад болоод байгаа асуудлыг иргэдэд бодиттой мэдээлэл өгч тайлбарлсан. За тэд уурхайг аврахын тулд бат тулаг гишүүн шиг их оронч улс төрчид гарах ёстойг онцолсон юм а. Бид бүхний тооцоолсноор 20 сая тонн үрс олборлоо төрийн өмчит компани нь ажиллаж байгаа. Тэгээд 20 сая тонн үрс олборлоо ажиллаж байгаа байхгүй Эрдэнэс таван толгой. Тэгээд тэр хүмүүс ингээд орж ирэх гээд бид нар дуулогоо өргөсөн бүх юмыг хуулийн цоорхоо их юм нэг одоо эсвэл эрх мэдлэрээ хэрэглээд уурхачдыг заарсан. Хамгийн сүлд харамсалтай нь Эрдэнэгоор та бүхэн тоних уу? Өөрийгөө одоо харамсалтай байдлаар ясан тийм ээ. Тэр хүн өөрийгөө тэгснээр нам зогсоосон. Бид нар өнөөдөр энэ хөвцөн өмсөө таа бүхэн дээр ирсэн байна. Эрдэнэс томлогоо гэдэг компанийн хөвц. Та нартай уулзахад ярьдаг зүйлүүдийг би бичиж аваад байдаг уулзалт. Тэр маань ингээд хуульчлагдаад их хурлаар ороод батлагдаад явж байгаа гэдэг бол та нар одоо итгэж байгаа бох тийм ээ. Түүнчлэн иргэд баруун бүсийн худалдааны төвийг та барьсан уу? Элдв очир барьсан уу зэрэг олон асуултыг асууж байла. Харин баруун бүсийн худалдааны төвд 2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн. 1 тэрбумыг нь Батулаг гишүүн хуваасаа гаргасан бол үлдснийг нь Баян онгорын аймгаас гаралтай бизнесмэнүүдээс хандив хэлбрээр бүрдүүлсэн гэдгийг баримттайгаар улсын хурлын гишүүн Батулаг хэллээ. Авах юм гэрээ байсан.